Яг энэ өдрүүдэд эрсдлийн үндэсний формыг зохион байгуулж байна. Тэгээд эрсдэл стандарт гэдэг энэ асуудлыг бол үндэсний хэмжээнд бүх салбарыг хамарч хийж байгаа. Хүн болгон стандарт юм байх ёстой гэж ярьдаг боловч өнөөдөр стандарт ер нь бүх салбарт алдагдцсан энэ асуудлыг гэж байгаа. Тэгээд стандартын хуулийг гэж байгаа. Та энийг нэг шин шатанд гаргачих. Монгол улсад энэ стандартыг нэг өөрчлөе гэдэг асуудлыг тавьж байгаа л да. Тэгээд яг энэ үндэсний формыг яагаад зохион байгуулах болов? За дээрэс нь энэ формаас хүлээж байгаа асуудлуудаас их байгаа шүү дээ. Тэгээ ерөнцөндөө бид бол одоо эрсдэлд нэрвэгдсэн улс болжээ гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл стандартыг мөрдөөгөөс алхам тутам эрсдэл бий болж тээ. Тийм учраас одоо бид нар энэ стандартыг эрсдэлтэй холбож олон нийтийн оролцоог бий болгож, дээрээс нь аж ахуй нэгж төр хувийвчлийн хамтын ажиллагааг цар бүрээгийн тэлжвэж тэгээд оролцоог хангах үүднээс энэ арга хэмжээг зохион байгуулчих анхудаа стандарт ба эрсдэл гэдэг. Тэгээ эрсдэл хаана байна гэхээр ерөөсөө эмгцэх зэрэм дараагүй эзэнгүү тэгээд дур зоргоороо эсвэл одоо сайн дураараа үзмжээр асуулт хандсан газар болох нь өөрөө эрсдэл бий болж байдаг. Тэгээ тэр эрсдэл өөрөө хизээ зэгцэн дурдгуу багсдгуу өрчин сэргийлж болдгуу гэхээр стандарт мөрдөгдсөн газар. Стандартаа эрхэмлдэг, дээдэлдэг өдөр тутмын одоо хэл соёл, ажил хэрэг, амьдрал ахуйнхаа хэвшил, дадал зурл, зуршил тэгээд шаардлага зарчим болгосон улс орн дандаа урагшилж хөгжижээ. Одоо энгийн жишээ бол хөгжсөн улс орнууд Америк, Япон, Герман гэж бид нар бүгдээрээ Япон, Герман, Америк стандарт гэж шагшдаг, магтдаг. Бүгд тэрийг дээдэлдэг. Тэгсэн мөртлөө яг өөрсдийнхөө амин тулсан асуудал дээр өдөр тутмын энгийн асуудал гэж хайчдаг. Тэгээ энгийн зүйлүүд нь энгийн мэт нүдэн тасаж сэтгэл багтаж явсаар угаад эргээд харахад хамгийн эрсдэлтэй зүйлүүд болцсон. Жишээ нь одоо агарын бохирдол, утаа. Айл болхон үнсээ гаргаж хайдаг хөрсний бохирдол. За тэгээд хамгийн жижиг асуудал гэвэл за нэг чихрийн заас юм чинь нэг одоо самрын тал дэвч хайчих гэж жижиг асуудал гэж хайж явсаар гэтэл тэр нь бидний хамгийн том зовлон болцсон. Огоод хэлэхгүй. Төгжрлээд хэлэхгүй. Тэгээд одоо хүн гараад хүүхэд тоглочих талбааг гараад алхачих өвгөөний зам талбааг тэгээд амар тайван амьдрах орчин нөхцөл гээд бүртгэхэр иргэн дойронтой эрсдэлт гудамжиж алхахад хүндрэлт дээрээс ч юм унчих гад доороос ч юм нөхөнд унчих гад ингээ яваад идэг. Тэгээ энэ бүхний цаана бол бидний нөгөө юмыг аргалдаг, монголчилдаг байхал ёстой юм шиг. Тэгээд тухайн цаг үедээ нэг аргалаад өнгөрчихвөл тэгээд дараагийнх нь бол одоо хамаагүй гэдэг. А эсвэл нэг албан тушаалтан чухал үүрэг хариуцлага салбар удирдаад явахаараа үзмжээр асуудал танддаг. Өөрийнхөө сэтгэл үүрлэлээр асуудал танддаг. Тэгтэл цаана нөгөө улс өөртөө хандах зүйл гэдэг юм чи орхигдож явсаар байгаа. Бүх юм хэлбэр, арга цаалал, арга цаах тэгээд цаг нөхцөөх байдлаар ингээд явцдаг. Ард нь ажилны эцэнгүүддэг. Тэгээд найзын дундаа орхигддаг. Тэгээд гинт бүгд санахаараа баахан одоо асуудал дэгдээдэг. Богоон сүржигнэлд төлсрэл болдог. Гэтэл дахиад маргааш нь нөгөөтх нь мартагддаг. Нөгөө бах байдгаараа байж л байдаг. Тэгээд энэ бүхэн чинь өөрөө яасан гэвэл бид нар нөгөө амьдрал заагвал дагаж мөрдөх ёстой тогтсон хим хэмжээ гэдэг юм аа орхигдсон. Тэр хэмжээ хэмжээнээсээ доогуур зүйл чинь өөрөө чанаргүй болдог, аюултай болдог юм л зүйл.